Тэртээ 110 жилийн өмнө буюу 1912 оны 2-р сарын 7-ны өдөр Богдхан зарлаг буулгаж Улаанбаатар хотын үндэс суурь болсон нийслэл хүрээг Монгол улсын нийслэл хот хэмээн зарлан тунхаглсан байдаг. Тухайн үеийн нийслэл хүрээг их хуучин хотоос түүх соёлын 7 сүм хэд 14 барилга байгууламж, 3 хөшөө, нийт 24 үл хөдлөх хөрөнгө өвлөгдөн үлдсэн байна. Нийслэл хот бол тусгаар дотносон улсын онцгой илэрхийлэл юм а. За Монгол улс иргэн мандсан даруйда буюу 1912 оны 2-р сарын 7-ны өдөр Богдхан зарлаг буулгаж монголчуудын оюун санааны төв болон хөгжиж ирсэн хүрээг Монгол улсын нийслэл хот болгон нийслэл хүрээ хэмээн нэрийдэх зарлаг буулгасны 2-р сарын 9-ний өдөр зарлан тунхагласан түүхтэй. За харин нийслэл хүрээг 1924 оны сүүлчээр хуралдсан улсын анхдугаар их хурлаа Монгол улсын нийслэл хот болохыг дахин баталж нэрийг нь Улаанбаатар хэмээн өөрчилсөн байна. Одоо Улаанбаатар хот хөгжлийнхөө одоо хэтийн одоо зорилгоо хэтийн зорилттой хөтөлбөрөө за ялангуяа ирэх 20 жилийнхаа төлөвлөгөө бол энэ жил их хурлаар батлуулахар засгийн газраар өргөн барьж байгаа. Энэ гол агуулга бол үндсэндээ дэд бүтцгүй байгаа. Бидний нэр зашаад шүү дээ гэр хороол гэж орчин 21-р зуунд бид нар хөрсөндөө бохирол шингээж үндсэндээ ногоон хөгжил буюу ялангуяа энэ байгаль орчин дээлтэй ялангуяа одоо ард иргэдийнхээ эрүүл ахуй хангасан энэ дэд бүтцийн хөгжлөө хүрэх тэрнээс ганцхан одоо юу гэдэг зорилго орон сууц гэдэг агуулга биш. Өөрийн газар дээрээ өөрийн одоо орчноо цэвэрхэн байрлах энэ одоо технологи руу шилжих гол зорилго бол илүү их ард иргэдтэй одоо ашигтай тийм одоо хэлбэр л. Тэгэхээр дэд бүтцийн хөгжил байгаа, орон сууцч болох хэлбэр байгаа. Нийслэл хүрээгийн хуудас Улаанбаатар хотод түүх соёлын ямар ямар дурсгал цуглууд хадгалагдсан үндснийг энхүү үзэгслэнгээс харж олно. За тодорхойлбол өнөөдрийн байдлаар 7 сүм хэд 14 барилга 3 хөшөө нийт 24 үл хөдлөх дурсгал хөрөнгө өвлөгдөн үлдсэн байна. Дэлхийн босод улсуудын нийслэл хот ямар байдг вэ? Тэр жишгээр л хөгжүүлсэн одоо ийм л хот байгаа юм. За энд одоо Монголын 20-р зууны Монголын 3 хувьсал бол үндсэндээ эндээс одоо үүсэж сэжигдсэн. Одоо үүнд бол нийслэлгүүрийн нацал бүрдэл оршиж байна. Өнөөдөр нийслэлийн гудны талбай бол орчин үеийн нэртэй болсон. За тухайн үед бол одоо хороолууд нь аймагуудын ха нэрээр за мөн Дарганы хороо, Бурайдын хороо, Төвдийн хороо, Орсын хороо гэдэг юм ингээд нэрлэжсэн. За тарианы огооны газар та гүүртэ одоо бүхэл бол нийслэлүүд юу байл гэдэг бүхэл зүйл байсан. Үгээрээ бол одоо чухал юм өвлөгдүүлсэн дурсгалын зүйлүүдийг тодруулбал та бидний сайн мэдэх арслантай гүрэн дээрх хоёр арслан Монгол Улсын Их Сургуулийн 1-р байрны гадаах байгалийн түүхийн музейн өмнө байсан Богод хааны ордон музейд аваачсан хоёр арслангийн хөшөөнүүд өнөх хүртэл хадгалагдаж ирсэн байна.